За 2021 он Монгол улс 42.2 их найт төргийн дотоодын нийт хэмжээтэй төлөвлөж эдийн засгийн өсөлтийн хэмжээ 7.2%, инфляц 7%. За экспорт импортын зөрүү нэмэх 1.7 тэрбум доллар. За төсвийн орлогын хэмжээ 13.1 их найт төргийн юу. 2020 оны тодгсон төсвөөс 2.4 одоо их найт төргөөр илүү байхаар ингэж оруулж ирж байна. Ер нь бол энэ 2020 оны төсөв бол хөгжлийн төсөв, 21 оны төсөв бол хөгжлийн төсөв байх хэвээр. За гишүүд маш их олон асуултуудыг асуулчлаа. Тэгээ би энэ давхцуулахгүй хэдэн асуудал асууя гэж асуулт асууя гэж бодож байна. За нэгдүгээр нь энэ урд нь гарсан бодлогын их олон баримт бичгүүд байна. За засгийн газрын мөрөнгө хөтлөөр доктортой хөгжил 2030 гэсэн баримт бичиг байгаа. 2021-аас 25 онд хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө гэж байгаа. Оюу толгой төсөл Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай гэж байгаа. Зээлийн хөв бууруулах хөтөлбөр. Энэ арга хэмжээнүүд маань одоо энэ төсөв дээр нь хэр зэрэг баялдаа одоо яаж орж ирж байна? Яаж харгалзаж байна? Бидний хувьд бол маш их бодлого юм бичих хөрөнд гаргадаг тэргээ хэрэгжүүлдэг ийм одоо дутагдал байдгаа гэж ийм асуулт асууж байна. Хоёр дахь асуулт бол юу гэхээр энэ Дэлхийн банк олон улсын байлуудын сан байна. Байгууллагуудаас одоо тийм мэдээлүүдээ гаргаж байна л да. Эдийн засгийн агшилт бол 20 он 21 онд одоо үргэлжилж явагдана. За хөгжиж байгаа орнуудын эдийн засаг сүүлийн 60 жил байхгүйгээр агшин 70-110 сая хүн одоо нэг одоо энэ төрөл одоо нэг одоо бүлгэлд одоо амарна гэдэг. Ингээд одоо их олон юм зүйлийг сэрэмжлүүлгүүдийг гаргаад. Тэгэхээр ер нь бол Монгол улсын одоо 21 оны улсын төсөвт бол ямар эрсдэл байна? Юу гэж харж байна? Би бас мэрэгжлийн байгууллагын улсууд энэ үгийг сонсё гэж. Эрсдлүүд маш олон байна. Тэгээ яг юу гэж одоо тооцож байна? Сангийн яамын дээр хариулаач. За энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хариуцсан ийм бүтэц Монголд бол байдаг. Тэгэхээр энэ хөгжлийн загвар гэдэг амийг одоо бид ярих хэрэгтэй л да. 30 жил одоо татвар хураагаад төр одоо өөрөө өмчгөө байдаг татвар хураагаад өгчих нэг зөөлөд ингээд сэрсэн чинь одоо өнөөдөр юу гэж байна? Манай эдийн засгийн хэмжээний хүн доогт дотоодын нэвтрэлт хүнэ 4000 орчим доллар. Гадаад өрн 30 тэрбум даваа явцсан. Ядуур л одоо бараг 3 хүний 27-аас 30 3 хүний 1 нь ядуур л явцсан. Байгаль орчны сүрэл гээд. Тэгэхээр энэ урт хугацаанд энэ хөгжлийн одоо загвараа өөрчлөх чиглэлээр энэ төсөвдөө та нар цусах шаардлага ирж байна. Монгол орны нөхцөлд одоо хөгжлийн одоо энэ загвар маань ирэх ямар байх юм бэ? Өнөөдрийн энэ явж байгаа энэ загварыг зөв энийгээрээ цаашаа явуу гэж үзэж байгаа юм гэсэн ийм асуулт байна. За яг би саналаа гэлэхэд бол төрийн болон одоо хувийн төвчлийн оновчтой одоо бүтэц үхгийн хөгжлийн ийм загварлууд байх шаардлагатай. Энэ маань одоо нэг тийм ажигтай явж өгөхгүй байгаад байгаа юм л да. За сая Амбатар гишүүн оюутгын толгойд асуулт ярьлаа. Эдийн засгийн байнгын хороонд энийг бид нэр Монгол улс оюутгын төсөл Монгол улсын эрх ашиг хангуулах тухай гэсэн ийм одоо хөгжлийн баримт бичгийг хийсэн юм а. Тэгэхээр энэ тогтоол бол яг хэрэгжээд явж байгаа юм байна. За 21 оны төсөвд оюутгын төсөл нэг хэр зэрэг хөвн хэмээр оруулах юм бэ? 20 онтойгоо харьцуулахад ямар одоо өөрчлөлтүүд гарч байна? Хамгийн сүүлийн асуудлын нүүрс 42 сая тонн 40 сая тонн нүүрс гаргана гэж. Австрали улс угаасны нүүрсээ килийн одоо нөхцлөөр гомтор 100-аас 130 доллар. Манайхны 30 доллар өрөхгүй гэв. За Батмаг шүнд 1 минут. Тэгэхээр Австрали улс 100-аас 130 доллар гэсэн хэлдэг. Монгол улс аман дээрээс нь 30-40 орчим доллараар нийлүүлдэг гэсэн ийм тооцоонууд байна л да. Тэгэхээр энэ баялагийн менежмент, баялагаа одоо үнэ хөргөж судалдах, дэлхийн зах зээлийн төвшөнд хөргөх, тэрийг боловсруулах, тэр угаадаг барьдаг энэ чиглэлийн юмнуудыг одоо яаж бодож байгаа вэ? Энэ чиглэлийн өөрөөр хэлбэл Монгол улсын одоо газар дорогоо илгийг гадаад тодлох одоо гадаг шийдвэрт нь гаргахтаа үнэ хөргөх, баялагийн менежментийг зөв хийх чиглэлээр ямар ажлууд хийхдээр энэ 2021 оны төсөвд оруулж ирж байна гэсэн ийм асуултуудад хариулт авъя. За Хөрлөбаатар цаад.
За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бол өөрөө тэр асын хараа 2050 5 жилийн үндсэн чиглэлд эднэрт бол бүгднтэй уялдсан юм бичиг баримт байгаа. Ер нь энэ тогтвортой хөгжил тэр 2030 гэдэг юм бодлоготой сайн хэлсэн тэр бо хөгжлийн бодлоготой бол энэ төсөв бол уялдж орж ирж байгаа. Сая төсвийн тодтолч гэсэн уялдж орж ирж байгаа. Яг үхээр бидний хувьд бол энэ эдийн засгийг ингээд дэлхийн эдийн засаг агшигаар дагж агшаагаал дэлхээр нь улам нэмж тэлээд байгаа юм бодлогоос бол татгалзаад сүүлийн 3 жил орчим явж байгаа. Энэ ч зөв гэдгийг бол сая бидний энэ ковидын хүндрэлийн үед бол бас авч хэрэгжүүлсэн бодлогоч гэсэн харуулж байгаа болов уу гэж би бодчих. Одоо цус нь судас нарийнсад харуулт өгөх гэж байгаа хүн дээр дахиж нэмж судсыг нь агшаах бодлого явуулахгүй шүү дээ. Таймчлахыг хийхгүй шүү дээ. Тэгвэл тэр хүн чинь харуул. Яг тэр үнтэй адилхан ингээд агшиж байгаа үед нэмж агшаасан бодлогыг бол явуулж болдгоо гэдэг юм. Энийний цаа дагуулх нь юу гэхээр л бид нарын доктортой эдийн засгийн доктортой бол хоёр туйлд гаргаж савлуулаад байхгүй байх гэдэг юм бодлогоор явж байгаа гэдэг хэлийг. А ер нь л эх жилийн дэлхийн эдийн засгийн ер нь байдал ямар байх вэ гэдэг асуултанд хариулахдаа яг одоо бол олон улсын валютын сангийн жилийн уулзалт бол Вашингтонд болж байгаа. Гэхдээ энэ данд онлайн болж байгаа. Ингээд 21 он дэлхийн эдийн засгийн өсөлтийг 5.2-оор тооцсон байна. 5.2-оор тооцсон. Харин 2020 онд бол эдийн засгийн уналтыг 4.4-оор тооцсон байна. Уг нь 4.9-оор тооцсон биз. 4.9-оор тооцсон байснаа 4.4 болгож тооцож, уучлаарай 4.6 байснаа 4.4 болгож тооцож байгаа нь бол уналтыг бага байна гэж тооцсон эрхчлэл нийлээд өөдрөг байдлаар ингэж тооцож байна гэж бид нар бол үзэж байгаа. Тэгэхээр яг энэтэй бол бид нар энэ төсвийг бол нийцүүлж хийсэн байгаа. За эдийн засаг тэр нь ямар эрсдлүүд тооцож байгаа вэ гэж байгаа. Бидний хамгийн дотоод болгоомжлж байгаа бол энэ ковид байгаа. Одоо бол хүмүүсд нилээд тайвширсан ч байж ах шиг байна. Цаашдаа бид нар энэ ковид дээр энэ болгоомжлуулах одоо сэргийлэх ийм арга хэмжээг бол цаашаа үргэлжлүүлэл авах хэрэгтэй. За дээр нь тэр вакцин үржилсэн сэргийлэхээс гадна дород наан одоо вакцинжуулах зэрэг ийм ажлууд дээр нэлээд сайн анхаарал тавьж явах хэрэгтэй. Агаарын нислэгүүд болон одоо эдийн засгийн олон харилцаанд бол ковид нөлөөлсөн хэврээ байгаа учраас бид нар хамгийн том эрсдлийг ковид гэж харж байгаа. За дараагийн эрсдлийг бол бид нар энэ байгаль цаг агаар эрсдэл бас байж болох юм аа гэж дотор бол тооцож байгаа. Тэгэхээр энэ хоёр эрсдлийг бол одоо нэлээд болгоомжилж байгаа гэдгийг хэлье. За нүүрсний экспорто зүйлийг бол салбар сайд хариулах байна. Яндан сайд хариулах. За яндан сайд 92. За Батмөрөгчийн асуултанд хариулъя. За нүүрсний экспорт бол 2019 оны гүйцэтгэлээр 36.5 сая тонн байсан. За 2021 онд бол 42 сая тонн гэж төлөвлөсөн. За ер нь өнөөдрийн байдлаар ногоон гарчийн журам хэрэгжсэнээс хойш 8 сар за хагас яваад 9 сар бүтэн явж байгаа. Өнөөдрийн байдлаар харахад бол нүүрсний гарц бол харьцангуй. За ковидын өмнөх байдлаас болоод арай юу төвшөнд явж байгаа. Илүү дээшээ төвшөнд 42 сая тонны гарах тулаас тодорхой хэмжээний зарим нэгэн ажлуудыг хийх ёстой гэж үзэж байгаа. Энэ нь бол жишээ нь за гашин сухатын бомбын гарцыг нэмэгдүүлэх, за шивээ өрнгийн бомбтер бол бас чингэлэг тээврийн тэм нөхцөлийг бүрдүүлэх энэ чиглэлээр бас ажил хийгдэж байгаа. За бусад бомбуудын за бас замын үд ханг бомбуудын гарцыг бас нэмэгдүүлэх шаардлагатай байж байгаа. Эдгээр бомбын нөхцөл байдал бас цаашаа нэмэгдүүлэх боломжтой байж байгаа. Эдийн засгийн талаас гадаа зах зээлийн талаас нь хард үзэх юм бол нэгэ таатай нөхцөл байдал үүсэж байна. Ялангуяа сүүлчийн хэд хоногт. За Австралийн бол одоо нүүрсний зах зээлд бол хэдтэй явагдаж байгаа энэ улс төрийн төрчлөлт байдлын үүднээс бол манад нэгэ таатай. Ер нь бол их тийм эрг нөхцөл байдал үүсэж байгаа. Энэ нөхцөл байдлыг бид нүс давуу тал болгож ашиглах шаардлагатай байж байгаа. За баярлалаа. За үнийн хувьд бол 36 доллар гэдэг бол тийм шээ. Ер нь бол үнийн хувьд бол өнөөдрийн байдлаар бол
таван толгоон эрдэнэс таван толгоон одоо яг амнаас чиж байгаа ам нөхцлөөр ашиглаж байгаа нүрс бол за хамгийн бага нь 47 доллар за дээд нь бол 52 3 доллар гэсэн юм тоо явж байгаа. Аа. За одоо их хөшөл усан цэрэнгийн хамглаас олдсон аа. За нэг 3 зүйлийг